Сайн байцгаана хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлээр бүгдээрээ нам унших арга зүйд суралцъя. Багш нь өмнөх хичээлдэр танарт хамгийн дуртай намаа бэлдээрэй гэсэн даалгавар өгсөн байгаа. Харин одоо бэлдсэн намаа өмнөө тавиарай. Багш нь хүлээж байна. За, бэлэн болсон хүүхдүүдээ. Одоо бүгдээрээ хичээлдээ орцгоё. Багш нь одоо нэг зүйл хийнэ. Та нар анхааралтай ажиглаад юу болохыг хэлээрэй заая. За, энэ юу вэ хүүхдүүдээ? Хараарай, энэ юу вэ? Хуудастай юм байна. Зөөйтэй, ном байна. Тэгвэл энэ номонд юу дут байна? Та нар хардаа. Өмнөө тавьсан номоо бас ажиглаарай. Та нарын номонд юу байна? Харин багшийнх нь барьсан номонд юу байна? Бүгдээрээ хамт хэлэх үү? Багшийнх нь барьсан номонд нүүр хуудсанд нь ямар ч зураг, үг үсэг байхгүй байна. Эргүүлээд үзье. Юуруусо зураг байхгүй нь хов хоосон ном байна шүү дээ. Тэгвэл бүгдээрээ өнөөдөр энэ номыг баялаг ном болгож бүтээцгээе. Бид нэр хов хоосон номноос юм сурж мэдэж авах уу? Авахгүй шүү дээ. За, багшийнх нь өнөөдөр хийх ном нь цагаан сарын удахгүй болох гэж байгаа цагаан сарын баярын ширээн дээр тавигдах зүйлсийн тухай өгүүлнэ. Тэгвэл багш нь хамгийн ихний нүүр хуудсан дээрээ баялаг сайхан зассан ширээний зургийг наалаа. За, тэгвэл номны хамгийн ихэнд нүүр хуудсанд нь юу байх ёстой байх нь хүүхдүүд ээ? Мэдээч шүү дээ. Номны гарчиг болох зураг эсвэл үг байх ёстой байх нь. За, тэгвэл хуудсаа эргүүлцгээе. Хуудсаа яаж эргүүлэх вүлээ? Та нар мэдхүү. Баруун гарныхаа долоовор хуруугаар номны баруун дээд өнцгөөс нь бариад эргүүлнэ шүү. За, багш нь эргүүллээ. Багштайгаа дагаад хийгээрэй. За, та нар хийж чадсан уу? Дахиад нэг удаа хий. Баруун гарныхаа долоовор хуруугаар баруун дээд өнцгөөс нь эргүүлнэ шүү. За, ингэж эргэдэг байх нэ. Та нар өмнөө тавьсан номондоо туршиж хийж үзээрэй. За, тэгвэл номны хамгийн ихний утсанд багш нь амттай сайхан буудлын зургийг наанаа. Дараагийн утас руу нэргүүлье. Харин дараа нь айрагны зургийг нааж энэ бүгдээрээ цагаан сарын ширээнд маань байдаг зүйлүүд байхын шүү дээ. Та нар бас хамтдаа нэрлээд хараад сууж байгаарай. Өөрийнхөө номон дээр байгаа зүйлсийг ажиглаад гэр бүлийнхэндээ ярьж хэлээд өгж байж болно шүү. За, багшин дараад нь ууцны зургийг наалаа. Харин дараад нь цагаалганы зургийг наалаа. Багших нь хийж байгаа ном зурагт ном учраас ямар ч үг үсэг байхгүй. Та нарын нам ямар байна хүүхдүүдээ? Ажиглаад сууж байгаарай. Зурагтай нам байна уу? Зурагт нам байна уу? Эсвэл үг үсэг бичигдсэн байна уу? Сайн ажиглаарай. Дараа нь гэр бүлийнхэндээ ярьж өгнө шүү. Хамгийн сүүлд нь багш нь хэвэн баавныхоо зургийг наалаа. За, багш нь хэвэн баавныхоо ард цавуугаа наахдаа зургийнхаа артал тайруулаад нааж байгаа шүү. Та нар ч гэсэн дараа нь нам хийж үзэхдээ ингэж наах нь байна шүү. За,
Я бүхэн цагаан сарын ширээний зүйлс байрлах намыг хийж дууслаа. Тэгсэн чинь багш нь ууцны зураг аль хэдгээр хуудсан байгааг мэддгвээ. Одоо наманд маань юу дут байгаа юм болоо? Та нар сайн ажиглалтаа? Та нарын наманд юу байна? Багш нь ууцаа хэдгээр хуудсан байгааг мэдэхгүй байна. Тэгвэл хуудсны дугаар дут байгаа юм шүү дээ. За харин одоо багш нь намаа дугаарлалаа. Та нар өөрсдийнхөө номыг ажиглаад хэрвээ хуудсны дугаар байхгүй байвал дугаарлаж олон шүү багштайгаа хамтраад номыг дугаарлахдаа баруун доод өнцгт нь бичиж болно эсвэл голд нь бичиж болно. Хэрвээ өөр газар бичвэл хүмүүс чиний номны дугаар гэдгийг мэдэхгүй шүү дээ. Харин дугаар бичихдээ хамгийн урттлын нүүр хуудсанд бичиж болохгүй. Дараагийн хуудснаас эхлээд нэг гэж дугаарлаж эхэлнэ шүү. За багш намаа дугаарлая. Зарим хүүхдүүдийн ном нь дугаартай байгаа, зарим нь дугааргүй байгаа. Харин дугаар байхгүй хүүхдүүд багштайгаа хамтраад дугаарлаарай. За багш нь баруун доод өнцгт нь нэг гэж бичлээ. За эргүүлэхдээ яах вэ? Баруун дээд өнцгөөс нь баруун гарын 7-р хуруугаар. За дараагийн хуудсанд 2 гэж бичлээ багш нь. Дараагийн хуудсанд 3. Багшийнхэн нөгөө хайгаад байгаа ууц маань 3-р хуудсанд байсан байна. 4. 5. За багшийнхэн ном нь 5 хуудастай ном байжээ. Та нар хэд байсан бол тоолоод гэр бүлийнхэндээ хэлж өгөөрэй. Та нар үргэлж ном уншиж, номтой нөхөрлөж байвал олон сонирхолтой зүйлийг тэндээс мэдэх боломжтой шүү хүүхдүүдээ. За харин багшийнхэн нурд юм урагдсан ном байх юм. Энэ одоо яагаад урагдсан юм бол бид нэр буруу ашигласнаас олж ном маань урагдсан байгаа шүү дээ. Танай гэрт ийм урагдсан ном байх юм бол бид нэр сэргээн тасарл дахин ашиглах боломжтой. Багш нь энэ номыг эхний хуудсыг нааж үзье. Харин та нар дараа нь гэртээ байгаа урагдсан, хуучирсан номыг олоод сэргээн тасарлаарай. Дараа нь тэр номыг ашиглахад бидэнд тустай шүү дээ. Багш нь энд юу хэрэглэх вэ гэхээр энэ скотч байгаа. Айл болгонд скотч байгаа шүү дээ. Энэ бол хайч. Та нар хайч хэрэглэхдээ уртл нь юм битүү хайч хэрэглэвэл та нарын гарыг гэмтээхгүй тустай шүү заяа. Та нар хүүхдүүдээ номоо наахдаа заавал том хүнээс туслалцаа авъя шүү. Тэгэхгүй бол бид нар буруу наах магадлалтай шүү дээ. За багш нь хайчлалтай. За ингээд намаа наад засварлаж байна шүү. Хүүхдүүдээ багш нь өнөөдөр танарт цагаан сарын холбогдлолтой ном хийж үзүүллээ. Харин танаар гэртээ олон төрлийн ном хийж олно. Гэртээ байгаа цэвэрхэн цаасаар ном хийгээд дээр нь өөрөө зурсан ч болно. Эсвэл зураг наагаад зурагт ном хийж болно шүү. Жишээ нь багш нь энд хөвгүүдэд зориулсан Баатрийн ном хийсэн байна. Ийм гоё Баатрийн зурагтай Охтуудад зориулсан гүнжийн нам хийсэн байна. Охтууд хүүхдүүд та нар өөрийнхөө дуртай намыг хийж үзээрэй. Та хүүхдэд тохирсон нам сонгохын тулд хүүхдийнхээ насны онцлог, хэл ярианы хөгжил, сонирхлыг нь мэддэг байх шаардлагатай. Хүүхдэд хүндэтсэн нам бол хүүхдийг шантрааж, залхааж, номонд дургүй болгодог. Харин хөнгөтсөн нам бол номонд сонирхолгүй болгож, мөн л номонд дургүй хүүхэд болгодог. Эцэг их бүр хүүхдийнхээ хамгийн хайртай хүмүүс нь байхын зэрэгцээ үргэлж багш үлгэр дуурайл нь олж яадаг. Тийм учраас эцэг эхчүүд та бүхэн ямагт хүүхдийнхээ зөв талны тусгал нь байгаарай.